За сайн байцгаана уу. За би та нартай өнөөдөр магадгүй зарим хүмүүст айгу уйтгартай юм сэдв байж магадгүй. Гэхдээ надад бол тийм биш байсан. Тэгээд ер нь бол би нэг өөрийгөө хайрлах гэж юу юм бэ гэд ингээд эхэлсэн шүү дээ. Тэгээд жоохон уншаа, сонсоод гэсэн сүүлийн үед одоо ер нь бол за энэ Карл Юнгийн гүний сэтгэл зүй гэдгээр бол би орчоод байна. Тэгээд саяхны тэр нөө Америк дэх монголчууд ээжүүдийн групп тэр нэг юм асуултууд ер нь байнга явдаг юм аа. Хэд хэдэн хүнээс суусан байсан. Одоо нөхөр нь казино тоглоод хамаг мөнгөө өрөөд одоо ингээд гэр бүлдээ анхаарал тавихгүй байна. Тэгэл нөгөө одоо нөхөр нь одоо жолоо тракны жолооч ирчээд ингээд өөр хүүхдэд анхаарал тавихгүй ингээд байгаад байна. Хүүхдүүд нь одоо өсвөр насны хүүхдүүд нь өрөөндөө орчоод одоо ингээд харьцахгүй байна. Одоо би яах вэ гэдэг байгаа байхгүй юу. За энэ дээр бол ингээд хариулт нь бол ерөөсөө тэр хүмүүстэй бол гол биш гэдэг юм байна. Ер нь бол хүн яг өөртөөгөө тулж ажиллах ёстой юм байна гэдгийг бол энэ гүний сэтгэл зүгээс маш сайн ойлгож байна. За ерөнхийдөө бол за энэ дээр болохоор би тэр одоо нөхөр тэгээд байна ингээд байна гэсэн хүмүүст одоо зүгээр сонсвол зориулж хэлэхэд бол ер нь бол нэг Юнгийн сэтгэл зүйдэр нэг юм хоёр ойлголтыг яг зөндөө олон юм байна л да. Гэхдээ яг би өнөөдөр ярих гэж байгаа болохоор хоёр ойлголт байна. За pure гэдэг нэг юм байгаа. Энэ нь болохоор eternal boy гэж байгаа. Тэгэхээр одоо мөнхийн хүүхдэрэ байх тийм үү? Одоо нэг өсөндөө монголчууд ингэдэг штэ. Хатам ээжээсээ өргөж авсан хүүхд гэж ярьдаг те нөхрийгөө. За ийм хүмүүс ямар байдалдаг вэ гэхээр одоо ерөнхийдөө одоо бид нар өөр хүүхдээ өсөж төрүүлэхдээ ч гэсэн одоо хойштой бол анхаарах хэрэгтэй юм байна. Биднээс бол бас ерөнхийдөө нийгмийн нөлөө те бид нар ч одоо социализмын үед төрж өссөн хүүхдүүд шүү дээ. Тэгэхээр тэр үедээ бол айгүй хим эцэг эх маань хүүхдүүдэд төрүүлээл 45 хоноо л ажилдаа ороод ирсэн. Тэгэхээр бид нар бол ерөнхийдөө нийгмээрээ ер нь хаягдаж өссөн хүүхдүүд. За хаягдаж өсөх тийм үү. За яагаад ийм шинж тэмдэгтэй болдго юм бэ гэдгийг л ярих гээд байна л да. Тэгээд нөө хүүхдүүд багад нь эцэг эхийн салах тийм ээ. Тэгээд хаягдаж өсөх те ээж аав эцэг эхийн нас барах. За тэгээд нөгөө нэг бол хитрхи их юм нөгөө нэг контролтой юм гэр бүлд хүүхдүүдээ өсгөх хүүхд нь өсөх те эсвэл бол хитрхи юм нөгөө одоо хүүхдээ ингээд зодож саншдаг хитрхи их юм тийм гэр бүлд өссөн хүүхдүүд маань ирээдүйд ямар хүн болдог вэ гэхээр ингээд мөнхийн одоо хүүхдэрээ хүн болчдөг юм байна л да. Өсөж хүмүүждэггүй. За тэгээ ийм хүмүүсийн шинж тэмдгүүд нь бас яадаг вэ гэхээр ингээд нөгөө ерөнхийдөө ингээд нэг тийм гоё фантастик амьдралаар амьдралдаг. Тэгээ гоё би мундаг гэж ярьдаг. Би бусдаас илүү гэж боддог дандаа. Тэгээд би бусдаас илүү би бол мундаг, би бол чадна гэдэг. Гэтэ тэр нь хизээж хэрэгждэггүй. Фантастик амьдрал нь хизээж болдгоо. Зүгээр л нөгөө тий бас нэг тал нь болохоор ийм төрлийн хүмүүс нь аюух нөгөө арх дарсанд янз бүрийн одоо тий арх дарс 9 шидийн юмд одоо донтох тийм ээ. За тэгээд нөгөө одоо казино байна, арх дарс тий видео гейм одоо орчин үед бол видео гейм донтох янз бүрийн секс, порнографи тий тэгээд нөгөө өшөө нөгөө хитрхи их спортод донтох. Эсвэл хитрхи их нөгөө мундаг бизнесмен болох гээд мөнгө олох гээд ингээд өөрийгөө мартчихтай. За тэгээд иймэрхүү хүмүүс нь болохоор бас нөгөө айгүй юм ямар ч юм амьдралд хариуцлагагүй тэгээ фантазаар амьдарч байгаа юм чинь тий хизээд одоо явхад бэлэн хичнээн өөр хөвгтэй болсон ч хаяад явхад бэлэн дахиад амьдрал зохиосон ч зохиогоод хаяад явхад бэлэн яагаад тэр энэ одоо хариуцлагаас айдаг учраас хизээж өөрийгөө өөрчилж чаддаггүй. За ийм хүмүүсийн хувьд болохоор өөрийгөө өөрчлөх одоо тэр хүмүүс чинь бид нар гаднаас бол тэр хүмүүсийг өөрчлөх ямар ч боломжгүй. Тэр үедээ бид нар өөрсдөө л өөрчлөх боломжтой гэж байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс өөрөө өөрсдөө өөрчлөнө гэдэг чинь өөрт байгаа тэр одоо мөнхийн тэр хүүхдэрэ байгаа гэдэг шүү дээ. Тэр дотор байгаа хүүхдээ эмчлэнэ гэсэн үг юм байна л да. Тэгэхээр хүн бүхний дотор одоо биднэрт ийм янз бүрийн трама одоо тэр хаягдсан одоо орхигдсон хүүхдүүд байгаа шүү дээ бид нар. Тэгэхээр бид нар бүгдээрээ дотроо травматай гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр дотор байгаа хүүхдтэйгээ бид нар ажиллах хэрэгтэй юм байна л да. Тэгээд дотор байгаа хүүхдээ одоо 10 настай хүүхдэд юм 12 настай хүүхдэд юм уу 7 8 настай хүүхдийнхаа сэтгэл зүйт одоо дотор байгаа тэр сэтгэл зүйтэйгээ
Ажиллаж ээж тэр хүмүүс амьдрал дээр хариуцлагатай болно гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар өөрсдөө ялгаа байхгүй, тэр хүмүүс ч ялгаагүй. Тэгэхээр хүн хүнийг хизээж өөрчлөхгүй гэдэг чинь хүн өөрийгөө дотроосоо тухайн одоо хүүхэд наснд нь ямар насандаа хаягдаж гологдсон юм тийм ээ. Тэр насныхаа одоо хүүхдээ эмчлэнэ гэж байгаа эмчлэх янз бүрийн аргууд л байдаг юм байна л да. Тэр чинь мэдээж бага насныхаа хүүхдээ травмаг эмчлэх одоо сэтгэл зүйчдэр очиж эмчлүүлэх нэг арга байна. Өөрөөсөө одоо тэр янз бүрийн зураг зурах те нөгөө нэг юм янз бүрийн бодох янз бүрийн юм хоол хийх юм уу янз бүрийн юмар ингэж өөрийнхөө хүүхэд насны хийж мөрөөдөж чадаагүй дуусгаагүй тэр юмаа хийх ёстой байдгийм байна. Тэгээд өөрийнхөө сэтгэл зүг одоо тэр насандаа хэдэн насандаа ганцаараа одоо орхигдож хаягдсаж тэр үлдсэн тэр травмагаа өөрөө л эмчлэх ёстой байт юм байна. Тэгэхээр бид нар одоо энэ нөхөр казино тоглоод байна. Энийг би яаж болиулах вэ? Хизээж болохгүй. Тэр хүн өөрөө өөрийгөө л дотроосоо эмчлээд өөрийгөө одоо жинхэнэ нөгөө нэг газар дээр унаад одоо босох одоо тэнхлээ одоо тэр юугаа тэнхийг өөр олох хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ. Тэр хүүхдүүдийг бид нар ингээд одоо өөрсдөө хийж чадаагүй ингээд мөрөөдөл биелүүлж чадаагүй юм а хүүхдүүдэд болох гээд ингээл нэг л тийм мундаг улсын олимпиад тим юм гээ явуулаад байдаг. Яг үүндээ хүүхдүүд өөрсдийгөө олох ёстой. Тэгэхээр бид нар өөрсдөө олоогүй яаж хүүхдүүдийг бусдыг ингээд захирах юм тийм ээ. Тэгэхээр ингээд ерөөсөө хүүхдүүдэд ч гэсэн бид нар өөрсдөөр нь л байлгах хэрэгтэй. Хүүхдүүдийг одоо ингээд нэг мундаг болох албагүй шүү дээ. Хүүхдүүд чинь дээд сургуульд орохгүй байж болно шүү дээ. Тэг мундаг тийм чиний хүснээр явахгүй байж болно шүү дээ. Тэгтээ хүүхдүүд чинь өөрсдийгөө олоод хамаа алга гудамжинд гараад янз бүрийн хүмүүстэй нийлэг тий уулзаг тэгж явж байгаа тэр дундаас өөрийгөө олж зөв амьдралд орох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр өөрийгөө олно гэдэг чинь одоо ер нь бол тэр Юнгийн онлоор болохоор хүнд ингээд хоёр ухамсар байгаа гэдэг байгаа шүү дээ. Нэг нь болохоор conscious, unconscious. Conscious гэдэг чинь ухамсараар бид нар одоо ингээд хийгээд байгаа үйлдэлийг хэлээд байгаа. Unconscious гэхээр одоо биднүүсийн одоо ухамсаргүй далд байгаа. Одоо далд ухамсар гэж хэлэхээр надад болохоор жоохон далд ухамсар биш юм шиг байна. Зүгээр ухамсаргүй ийм үйлдэл ухамсар биднэрт барьж яадаг. Энэ л нөгөө бага наснаас үлдсэн одоо үе удмаар дамжиж ирсэн одоо траума ч юм уу ийм бидний одоо биед оршиж байгаа тийм unconscious юмнууд байна. Одоо тэрийг болохоор архетип гэж янз бүрээр хэлээд байгаа шүү дээ. Хэлээд байгаа шүү дээ Карл Юнгийн. Тэгэхээр хүүхдүүдээ ч гэсэн бид нар ерөөсөө ингээд өөрөөхөө байлгаж болохгүй юм байна. Одоо эр нөхрийг ч гэсэн одоо энэ казино тоглоод байна, болиулмаар байна. Тэгмээ хизээч тийм байхгүй. Бид нар өөрийгөө л өөрсдөө өөрийнхөө дотор хүүхдтэйгээ ажил, дотор хүнтэйгээ ажил, өөрийгөө эдгээ. Тэгсний дараа л одоо амьдрал юу байна. Болохгүй бол бид нар өөрсдөө сонголтыг хийж байгаа байхгүй юу? Одоо тэр хүнийг сонгож जैन тийм үү? Тэгэхээр чинь бид нар өөрсдөө сонголтоо хийж байгаа учраас тэрэнд бол ухаантай хандах хэрэгтэй. Тэр хүн өөрийнхөө одоо нөгөө хариуцлагыг өөрөө хүлээх хэрэгтэй байхгүй юу? Яагаад ийм байдал? Эхлээд бол тэр хүмүүс хандаж хэлэхэд нөхөртөөгөө сайн ярилц үр дагавар нь ямар байна уу те? Энэ ийм тоглоод ингэснээрээ бид нар ямар үр дагаварт орох уу? Гэт ер нь бол яг миний амьдрал дээр нэг манай нөхөр тамхитдаг байсан байхгүй юу? Тэгэхэд би эхлээд бол эхэндээ нөгөө тамхинаас гарах тухай ингээл уурлал хилээл загнаалж тамхинаас гарах хэрэгтэй эрүүл мэндэд ийм муу өнөдрэ гэж айгүйх ярьдаг байсан. Гэтэл харин ч бүр ингээл тэр тусам их тамхи татдаг байсан. Тэгэл нөгөө нэг би чинь тэгэл нөгөө нэг банк дансаа шалгаалч ямар их тамхи авт юм бэ? Тамхи нь ямар үнэтэй гэл тех тусам тэр хүнийг стресстүүлээ тэр хизээж тамхинаас гараагүй тийм үү? Тэгтэл сүүлд нь би ямар арга болсон бэ гэхээр нөгөө тамхины хор уршигын тухай ингээд ийм Монгол дээр гарсан ийм мэдээллүүдийг мань хүн л ингээд текстээр явуулаад байсан. Мань хүн тэгэнгუთ тэрийг өөрөө үзээд тэгээд би айгүй удаан ингээд тамхинаас гарах тухай яриад өглөөл уурлаад үр дүнд хүрээгүй мөртлөө өөрөө тэр юмнуудыг үзсний дараа гинтхэн одоо муу үр дагаврыг ойлгоод байгаа байхгүй. Тэгэнгუთ ойлгосныхаа дараа тамхи хайж байгаа байхгүй. Ухамсартайгаар. Тэгээд одоо надад юу гэж хэлж ийн нөхөр би өстөнөр ямар хэрэггүй юмыг ямар олон жил хэрэгэлсэн юм бэ? Энэ хүн ч ойлгосон байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар хизээч хүнийг өөрчлөхгүй байхгүй юу? Өөрийгөө л өөрчлөнө гэдэг чинь жишээ нь энэ байхгүй юу?
Одоо бид нар хөөх хүүхдээ ч гэсэн буруу хүүхдээ битгий нийлээрэ гэл биднээсээ хүслээр болохгүй шүү дээ. Тэр хүүхдээ өөрсдөө найзаа сонгоно ш. Тэгэхээр гэр бүлдээ бид нар харин эцэг их нь үлгэр жишээ байгаад хүүхдүүдтэй ингээд тийм үнтэй нийлж болохгүй юм болохгүй гэхийн оронд бид нар гэр бүлдээ өөрсдөө үлгэр жишээгээр өөр хүүхдээ хүмүүжүүлэх юм бол хүүхдүүд гараад янз бүрийн хүүхдээ нийлж болно, найзалж болно. Тэгээд тэн дотроосоо энэ хүүхэд зөв байна, буруу байна гэдгийг хүүхдүүд өөрсдөө тунгаагаад бодоод өөрсдөө болдог. Тэгэхээр нөгөө буруу юмыг бид нар за чи тамхи татчих болохгүй шүү. Арх ууж болохгүй шүү. Хизээч үгүй. Тэг тусам татанд уун. Тэгэхээр бид нар үр дагавар нь ямар вэ гэдгийг ойлгуулна. Өөр хүүхдээ ерөнхийдөө бид нар жоохон амьдралыг одоо тэгээ жоохон зовлон зүдгүүрийг ингээд сүрэх чадвартай өсөх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр бид нар ингээд юм болгоныг авч өгөх, юм болгоныг гүйцэлдүүлэхтэй гол биш. За яг уу ингээд авч өгч болно тий. Үр дагавар нь ямар байх вэ? Авч өгөхгүй байж болно. Одоо мөнгө байхгүй, үр дагавар нь ямар байх вэ? Гэт ингээд бүх юмыг ингээд үр дагаврыг ойлгуулж өөр хүүхдээ айгүй юм үлгэр жишээ хүмүүжүүлэх ёстой юм байна. Бид нар өөр хүүхдээ тий тэгжээж хүүхдүүд маань ирээдүйд одоо бид нар шиг хаягдсан гологцсон хүүхд болохгүйгээр ингээд одоо орчин үеийн хүүхдүүд бол одоо зөв хүн болох байх. Ерөнхийдөө Карл Юнгийн хамгийн гол одоо онол нь бол ерөөсөө хүн байх. Одоо өөрөө хүн болохыг л тухай ярьдаг ийм гүн гүнзгий одоо юу сэтгэл зүй ярьдгийм байна гэдгийг би маш их ойлгоод байгаа. Тэгээ сүүлийн үед бол яг ер нь бол би Карл Юнгийн энэ сэтгэл зүйн гүннийг сэтгэл зүйн талаар ер нь одоо тэр анимас гэж юу гэсэн үгийн те энтрийн тухай ингээд айгуу тухайн үед нь ингээд баг багаар ярих гэж бодоод байгаа. Энэ бол бүр айгуу том сэдв юм байна. Тэгээд энэ хүмүүс 10 хэдэн жил би чинь бараа 20 жил ном уншаал хүний хөгжлийн тухай ном уншаал өөрийгөө хөгжүүлээд яваад байна гэсэн чинь ингээд бодоодсэн чинь яг ном уншаал өнгөрч исэн болохоос яг надад миний амьдрал дээр ингээд ерөөсөө хэрэгжээд байгаа юм. Яг уншаал гой ном байна, тэгдэм байна гэл нэг хоёр удаа ингээд жоохон мотивац аваад өнгөрч исэн. Гэхдээ яг гүний сэтгэл зүг өөрөө ингээд уншаад жоохон ойлгоод эхэлсэн чинь өөр дээрээ бодоод өөрийнхөө амьдралыг бодоод ингээд хажууд байгаа хүмүүсээ бодоод эхлэнгүүт би өөрөө эхлээд өөрийнхөө гүний сэтгэл зүйтэйгээ өөрөө ажиллах хэрэгтэй юм гэдэг амар сайн ойлгоод эхэлж байна. Тэгэнгүүт л ингээд бусдад энийгээ хэлмээр санагдаа. Тэгээд яг уу би бол Монголд байх байгаа болохоор одоо Карл Юнгийн гүний сэтгэл зүйн тухай Монгол дээр орчуулагдсан ном байдаг эсхийг мэдэхгүй байна. YouTube дээр ингээд монголоор хайхаар ерөөсөө юм гарч ирэхгүй лээ. Тэр Алтан туяа Андо гэдэг хүний ганц хоёр ярилцлагаас өөр юм байхгүйсэн. Тийм болохоор бүх мэдээллийг англи хэл дээр би хүлээж авч байгаа учраас ингээд та нартайгаа нэгээр ингээд жоохон ярилцъя гэж бодоод байгаа. За тэгээд уйдгартаа юм уу ямар тэнийгийн яриад байгаа бол сонсох хэрэггүй миний яриаг. Тэгээд яг би нэг учиргүй нэг юм текст бэлдээд ярьдаггүй. Ерөнхийдөө уншсан ойлгосноо ярьдаг учраас ингээд хүмүүс бас та нар минь ойлгохыг хичээгээрээ текст бэлдээд ярьж болно. Тэгэхээр нөгөө нэг юм хитрхи хиймэл санагдаад байдаг байхгүй нөгөө хүний имийг хуулж байгаа юм санагдаг. Ингээд яг би ойлгосноо ингээ баг багаар ер нь ярих гэж бодоод байгаа. За тэгээд өдрийг сайхан өнгөрөөгөрөө баяр таа.